Амархан сайн байцгаана үзэгчдээ. Манай UBS Service Монголын мянган төрөлтийн сан хамтран бэлтгэж байгаа. Өнөөдөр сайхан маргаас цуврал нэвтрүүлгийнхээ хэлж дугаарыг хүргэх гээд бэлэн боллоо. Энэ удаад манай студид за хот байгуулалт хөрөнгө оруулалтын асуудал хариуцсан нийслэлийн засаг даргын орлогч Очирбат. Монголын мянган төрөлтийн сангийн хөрөнгө эрхийн төслийн захирал Хулангоо нар хүрэлцээрээд байна. Та бүхэн төс өнөөдрийн мэдэргий. Тэгэхээр мянган төрөлтийн сангаас хэрэгжүүлж байгаа хөрөнгө эрхийн төслийн талаар хүмүүс бол нэлээд тодорхой мэдээлэлтэй болсон. Тэгэхээр төслийн нэгэн хэсэг бол Улаанбаатар хотын тодорхой дүүргүүд хэрэгжиж байгаа. Тэр төслийн өнгөрсөн хугацаанд хэрэгжээд явж байгаа ажлын явц үрдүнг бол таас яаж тодорхойлж харж байна? Урдүнг нь бол Улаанбаатар хотод бас нэг ийм хэмжээний газар хөдлөл хөрөнгө эрхтэй холбоотой том төсөл хэрэгжижсэнгүй шүү дээ. Тэгэхээр нийт цар үрэгээр нь дүгүн жилвэл. Тэгэхээр энэ хөрөнгө эрхийн төсөл хэрэгжиж эхлэхэд бас нэлээдгүй хугацаа өнгөрчлөө л дөө. За намайг яамд байхад энэ төслийн талаар нэлээд ажлууд хийгдэж байсан, эхлүүлж байсан. Энэ төслийн хүрээнд бол нийтдээ 75,000 айл өрхөд бол газрыг нь ашааг нь одоо өмчилж өгөх юм ажлыг хийх ёстой. Ийм бодтой хөрөнгөтэй тэгээ орон нутгийн засаг захиргаа төслийнхэн ингээм хамтраад зохион байгуулах ёстой. Ийм ажил л да. Энийн үр дүн бол ерөөсөө гэр хороолын иргэдэл хүртэх ёстой. Өнөөдөр гэр хороололд байгаа энэ 180 гаруй мянган өрхөө айлын нөлөөд нь бол яаж газраа өмчилж авах, яаж энэ зөрчлөө арилгах, за тэгээд тэрний одоо төлбөр хурамч энэ төрөө бол хөлбөрийн чадвар үүсгэх гэдэг юм уу, ийм их бэрхшээлтэй айл өрхөд байж байгаа. Тэгэхээр энэ нь зориулагдсан юм төсөл байхгүй. Төслийн хүрээнд бол нэлээд ажлууд бол хийгдсэн. Ямар ч байсан одоо тэр байрлал тодорхойлох ийм одоо байнгын хаалтгатын багжуудыг Улаанбаатар хотын 6 цагт байрлуулсан гэж байна. Ингээдлэр бол ердийн одоо GPS-тэй очиод ингээд байршлын тодорхойлоод өгөх болцоотой болж байна. Гэх мэтээр бол энэ төслийн одоо анхны үр дүнгууд бол гарсан байж байгаа. Аа энэ өмчлөх ажлыг зохион байгуулах энэ ажил бол Улаанбаатар хотын Чингэлтэй, Сонгон хайрхан, Баянзүрх дүүргүүдэд хэрэгжих хэвээр. Энэ бол за Сонгон хайрхан, Баянзүрх бол хамгийн их одоо хүн амтай ийм дүүргүүд байж байгаа. Тэгэхээр энэ дээр бол нэлээд одоо эрчимтэй бид нар ажил зохиох шаардлагатай болсон байна. Ягаад гэвэл төслийн хэрэгжиж дуусах хугацаа эртэж байгаа. 9 сарын дунд гэхэд бол энэ төслийн хугацаа бол хэрэгжээ дуусах ийм байдал хөрхнээ. Тийм болохоор одоо энэ дээр дүүргүүд одоо гот манай мэрэгжлийн алууд, газрын алууд, дүүргүүдийн газрын алууд энэ дээр маш одоо шаргуу хамтарч ажиллах шаардлагатай байна л да. Төсөл маань ерөнхийдөө нөгөө бүсийн 8 тулгуур төвд бол одоо хэрэгжээ дуусч байна, тийм ээ. Улаанбаатар хотод бол одоо яг ид үргэлжилж байгаа нь бас удахгүй одоо 9 сар гэхэд дуусна гэж сайн ярьлаа шүү дээ. Тэгэхээр ер нь ямар зарчмаар Улаанбаатар хотод жишээ нь төсөл хэрэгжээв, төрийн байгууллагуудтайгаа төслийг хэрэгжүүлэх чиглэлээр энэ яаж хамтарч ажиллав? Төслийн бас нэг онцлог нь нөгөө төрийн байгууллагуудтай хамтарч ажиллах тэр хамт ажиллагаа байна, тийм ээ. Тийм. Ер нь бол орон нутгад юу бүсийн 8 тулгуур төвд манай төсөл хэрэгжсэн шүү дээ. Тэгэхээр төсийн 8 тулгуур төвд бидний олж хоригдлуулсан шилдэг арга туршлагыг бид нар Улаанбаатар тавьчих гэж ойлгож байна. За яг Улаанбаатарын хувьд хэдийгээр бол гэрээ маань 4 сар зурагдсан боловч үндсэндээ яг бидний одоо хээрээр хийх ажил маань бол 9 сараас эхэлсэн гэж ойлгож байна. Энэ хугацаанд бас нэлээдгүй болон сонгуулиуд боллоо. Ингээд энэ зэрэг шалтгаал бол аюу ажил бол арай оройтож эхэлсэн л 9 сараас өмнөхөр бол эхэлж байна. Аа гэхдээ бид Улаанбаатарт одоо гол байгууллага нь сая очирд арга шиллээ. Гол байгууллага бол үнэхээр газрын албан, дүүргийн газрын албан. Аа гэхдээ дүүргийн газрын алба мөн тэгээд газрын албанаас гарсан бүх бич баримтууд бид эргээд эрхийн бүртгэлээр бол баталгаажуулж байгаа. Тэгэхээр юуны хотод бол газрын алба мөн эд хөрөнгө эрхийн бүртгэлийн газар гэж энэ хоёр том төрлийн байгууллагад хамтарч ажиллаж байгаа гэж ойлгож байна. Энэ байгууллагууд маань зөвхөн одоо 8 тулгуур төвд ингээл хэрэгцсэн газруудын төрлийн байгууллага иймэрхүү хамтарлаа дэглэн англигс нэг үнэлт байгаа шүү дээ. Тэдэнтэй харьцуулахад хотын зүгээс ер нь хамтын ажиллагаа хэр байж чадсан бэ? Би одоо төрийн байгууллагуудын хамтын ажиллагаа гэхээсээ илүүтэйгээр ерөөсөн Улаанбаатар хотын онцлог юм байна гэж ойлгож байна. Яг л хотод аюу орон нутагт бол нэг газ хамгийнхан газарт хоёр байгууллага байрлаж байна, тийм үү? А тэгээд тэр хоёрын хооронд мэдээлэл солилцох бол маш их амархан. А аймгийн төвүүдэд дээр байж хашааны газрыг зөрчилж харьцсан гоогүй. Гэтэл өнөөдөр бол Улаанбаатар хот гэдэг бол өөрөө нэгэн том байнгын хилж идэг энэ том хотод газартаа холбоотой асуудлыг одоо шийдэж байгаа, оролцож байгаа, тэр өмчлөх явц процессд оролцож байгаа энэ хоёр байгууллагуудын хооронд мэдээлэл солилцох гэдэг. Ингээд Улаанбаатар хотын өөрийнх нь онцлог маань энэ дэр харагдаад байна уу гэсэн над нэг тийм бодол төрсэн. Монгол Улсын иргэнд газрын өмчлөлт тухай хууль хэрэгжиж эхлэхэд нэг
10 жил болчихлоо тийм ээ. Тэгээд яг одоо хэдийгээр олон жил болцсон ч гэсэн яг ганц хөдөлмөрийн ажилд хүмүүс шүүмжлэлтэй чамлалтай ханддаг шв. Иргэд мэн одоо бас нэг хитвхтэй байж чадахгүй нэг. Харин төслийн үр дүнд бол бас иргэд одоо газраа өмчилж авах, эдийн засгийн иргэлтэнд оруулах тэр талын ойлголт бол хотод ялангуяа нилээн өөр болсон байна тийм ээ. Тэгэхээр одоо бол бас нэг гэр ороолоо дахин төлөвлөлийн инженерийн бүтээгдэхүүнтэй болгоё. Одоо хаан сургууль цэцэрлэг нийгмийн дэд өгцөн байх ингээд олон төлөвлөлт яригдаад явж байна. Тэгэхээр энэ ажлыг хийхэд мэдээж төслийн үр дүнд хийгдсэн одоо зураг гэдэг юм уу тийм ээ. Одоо тэр хэрэгжүүлсэн ажил бол бас том материалыг суур бааз болж чадах байх тийм. Тэгэхээр үнэхээр энэ дахин төлөвлөлтийг хийхэд гэр ороолыг дахин төлөвлөж дэд өгц толох энэ ажлыг зохион байгуулахад энэ төслийн ач холбогдол маш өндөр. Ягаад гэхээр бид нэр сансрын зураг аваад боловсруулалт хийгээд бодит байдалтай толгож ийм одоо дүгнэлт гаргаж ирж байгаа шүү дээ. Тэгэхээр эхний одоо эдний судалгааны дүн гүцэхэд энэ сонгогдсон 3-4 хэмжээнд 103 мянган хашаа орсон дээр анализ хийж өчгөд 43 мянган ямар нэгэн зөрчилтэй байгаа гэж байна. Дахиад 20 хэдэн мянган нь бол давхар зөрчилт. Эхлээ угаасаа зөрчиод хийцэн. Дээр нь өөрсдөө нэмээд зөрчил гаргацсан. Өөрсдөө нэмээд хашаага сунгуцдаг ч юм уу. Дунд уур нь хуваагаад нэгэндээ өгчдөг ч юм уу гэдэг одоо маш их зөрчлүүд энэ дээр байж байгаа байхгүй. Тэгэхээр бид нар энийг энэ төслийн одоо ажилтаа уялдуулад ядаж энэ 3 дүрэг дээр энэ зөрчлүүдийг цэгцлээд авах юм бол газрын албан дээр байгаа энэ суурь материалуудаа шинжилээд авч болж юм. Бид нар энэ дахин төлөвлөлт хийх гэж байгаа суурь материалуудаа шинжилээд авах болж байгаа. Тэгэхээр энэ төслийн ач холбогдол нь өндөр ач холбогдолтой гэдэг нь эндээс харагдчих. Хоёрдугаарт нь газар өмчлөлийн хууль хэрэгжээд одоо 10 жил болж байгаа ч гэсэн улсын хэмжээнд бол их бага хувьтай байгаа л да. За яг Улаанбаатар хотын гэр хорооллын өршин суугчдын 90% хувьчлаад авцсан гэдэг. Хувьчлаад авцсан гэгээд ингэхлээр 26,000 судалгаанд хамрагдсан 26,000 хашаа хөвчлөгцсөн, өмчлөгцсөн гэдэг ингээд мэдээ гарч байгаа. 13,000 гаруй нь өдөр үлгэр хөдөлгөөнгөд үртгүүлэг болоод л тоо. Тэгэхээр үлгэр хөдөлгөөнгөөр баталгааж байгаа учраас тэр чинь бас л өхмөл хөрөнгө хэвээр байгаа гэсэн. Тэгэхээр энэ төслийн хүрээнд бол эдгээрийн шийдвэрлээд өгөө л гэж. Эдний төслийн эхний үр дүнд бол 42 сая төгрөгийг тийм ээ. Одоо эхний одоо иргэдийн газрын өмчлөх асуудлыг хийгээ зохион байгуулалт явсан байна. Энэ төслөөс бүгд мөнгө гараад ингээд явсан юм. Тэгэхээр энийг бол одоо энэ үлдэж байгаа 6-7 сарын хугацаанд ашиглах хэрэгтэй болоод байна л даа. Сая нийслэлийн иргэдийн төлөөлөгчд бол бас хуралдаад 12 байршилчныэр төл дахин төлөлт хийлээ шүү дээ. Хийх шийдвэр гаргалаа шүү дээ. Тэгэхээр энэ ажлыг хийх гэсэн бол бас төслийн хувь нэмэр бол бас байсан байх тийм ээ. Одоо нөгөө ерөнхий зурга гаргах төлөвлөлтөө хаагур нь яах вэ? Хаана дэд үтсэн байх гэдэг олж тодорхойлох ч юм уу? Мэдээж бол энэ төслийн судалгаа бол ач холбогдолтой үр дүн өгч байгаа л да. Тэгэхээр энэ судлагдсан байршлууд бол эхлээд бид нар ер нь ямар шоу байдалтай юм бэ? Газрын албан дээр ямар бааз данны байна вэ гэдгийг үтсэн. Дээр нь ийм хөндлөнгийн байгууллагуудын одоо олон улсын байгууллагуудын хийсэн судалгаануудыг бас арсан. Дээр нь иргэдийн санаа бодлыг бас сонссон. Иргэдээр нь хэлэлцүүлсэн. А зарим байршил дээр бүр иргэд өөрсдөө санаачилгаа гаргасан шүү дээ. Тэгэхээр бол энийг төсөлтөйг одоо яаралтай хэрэгжүүлж бүр энтэйгээ уялдуулж авах юм. Заашгүй бодит шаардлага үүсэт байна л да. Газрын өмчлөл холбоотойс бол иргэдийн яг өөр их нэг өмчтэй байхос үндсэн эрхтэй шууд холбогдчихно л да тийм ээ. Тэгэхээр яг энэ ингээ хэрэгжүүлж ярих явцсад одоо байгаль орчны чинь нийгмийн өөр ямар асуудлууд байв тийм ээ. Одоо маргаантай гэдэг юм уу шийдэх ёстой гэдэг юм уу тэрийг бол төслийн хүмүүс бас их олж харсан байна. Тийм мөн сорилтын сангийн төслүүд аливаа одоо аливаа хөтөлбөрөөр одоо хэсгүүдээ хэрэгжүүлэх юм уу заавал нийгмийн болон байгалийн байгаль орчны одоо үнэлгээ гэж хийдэг юм байна. Тэгээ тэр байгаль орчны болон нийгмийн үнэлгээг маань гадны зөвлөхүүд хийгээд за ийм юм сөрөг нөлөө гарах учраас одоо хүрээгийн хязгаарлалтаа энийгээр хийгэрэй гэсэн. Яг орон нутгад бол хийж авахад одоо уурхан амтай ойрлцоо байдаг одоо айлууд байдаг юм уу эсвэл нөгөө цагаан тоосон цар ялгарч байгаа газруудад бол өмчлөлийг дэмжихгүй байх хэрэгтэй гэсэн тийм саналууд гарсан. Тэгэхээр энэ бол хоёр ч аймаг дээр гарч ирсэн.
А яг энийг бид нар саналыг нь аваад өмчлөгийг тэр газараа бол бид хязгаарласан юм байна. А нийгмийн асуудал гэдэг дээр бол үнэхээр л одоо сая очиратар хэлээ даргын одоо нөгөө дарга нарт ирдэг мэдээлэл дээр бол өмчлөл маш их явагдаад байдаг гэж хэлээд байдаг. Гэтэл үнэхээр нь өмчлөсөн хүмүүсийн цаана одоо нөгөө нийгмийн эмзэг бүлгийнхан хүчлийн бэрхшээлтэй иргэд өрх толгойсон эмгтээчүүд мань хоцроод үлдсэн байдаг. Тэгээ бид нар нийгмийн талаас гэдэг дээр юу гэж анхаардаг вэ гэхээр одоо энэ төсөл хэрэгжүүлэх хэсгүүд дээр бид нараа хараад за энд дээр нийгмийн ажилтнтай суужаад за өрхийн одоо орлого багтай айлууд хаана байна вэ? А юу өрх толгойсон эмгтээчүүдтэй айлууд хаана байна гэд энэ зэрэг суулгаануудыг хийж яагаад бид нар одоо энэ өмчлөлийн ажлыг бол орон нутгад явас яг энэ арга туршлагыг бид нар Улаанбаатар дээр хэрэгжүүлэхээр төлөвлөж байгаа. Өөрөөр хэлбэл нөгөө тийм олсууд чинь нэгдүгээрт мэдээлэл байхгүй. Газраа одоо яаж өмчлөж явах вэ гэдэг юм уу? Хоёрдугаар нөгөө нэг чадвах суулч гэдэг юм хөдөлгөөний хэрэгшээлтэйгээс улаас чинь мөнгөний настагаас болоод ийм байдаг шүү. Тэр тал дээр нь нөгөө үн төлбөргүй үйлчлэгээ үзүүлэх тал дээр нь бол анхаарсан байх тийм ээ. Үн төлбөргүй гэдэг дээр зарим шинээр айлууд суурьшид иргэсэн байна л да. Сонгийн найрхан дээр шил 200 гаруй айлууд сансрын зургийн дээр гараад ирж байгаа. Тэгэхээр энэ 200 гаруй айлд яаж ивэлэр сая хэлж ийн кадастрын зургийг бид нүгүү хийж өгч байгаа. Кадастрын зураг хийлгэнэ гэл иргэд очдог. Зөвхөн хоосон газар дээр хэд л 35-аас за барь дээр нь барилга байх юм бол ингээл 50 гэл явчихдаг шв. Энэ хөрөнгийг бол төслөөс болоо бид нар гаргаж байгаа юм аа. Монголын мянганы сорилтын сан үзүүлж байна. Америк нэгдсэн улсын мянганы сорилтын корпорацийн компакт рэг хэрэгжүүлэх дэлхийн 24 орны нэгээр Монгол улс сонгогдсон. Шинэ мянганы шинэ Монгол улсад нийгмийн эдийн засгийн хөгжлийг хурдасгах их үйлсийн гараа ийхүү тавигдлаа. Монгол улсын эдийн засгийн хөгжлийг дэмжих ядуурлыг бууруулах үндсэн зорилготой Монголын мянганы сорилтын сан хөгжил дэвшлийн үндэс болсон иргэний боловсрал, эрүүл мэнд, дэд бүтэц, хөрөнгөний болон газрын эрхийг баталгаажуулах болон нийслэл хотын гарын бүхэрдлийг бууруулах чиглэлээр 6 томоохон төсөл хэрэгжүүлж байна. Хөрөнгөний эрхийн төсөл. Хөрөнгөний эрхийн төсөл нь Монгол улсад эд хөрөнгөний эрхийн бүртгэлийн үйл ажиллагааг сайжруулах, бүртгэлийн үнэн зөв, найдвартай байдлыг хангаж, төрийн үйлчилгээг иргэдэд илүү хүрээмжтэй, нээлттэй байдлаар хүргэх газар өмчлөл, бүртгэлийн нэгдсэн тогтолцоог бий болгохоор зорин ажиллаж байна. Төслийн хэрэгжилтийн үр дүнд иргэд эд хөрөнгөн улсын бүртгэл бүртгүүлгээд зарцуулах цаг хугацаа, гарах зардал бүртгэлийн олон шат дамжлаг багсах юм. Хот орчмын бэлжээрийн төсөл. Хот орчмын хөдөө аж ахуйн үйлдвэрлэлийн бүтэмжийг дэвшүүлэн, малчдын орлогыг нэмэгдүүлэх, бэлжээрийн нэгж талбайг малчдын бүлэгт гэрээгээр ашиглуулах системийг нэвтрүүлж, газрын эрхийг баталгаажуулан, бэлжээрийн усан хангамжийг сайжруулах, малчд болон төрийн албан хаагчдын эрдэмтдсэн болон хагас эрдэмтдсэн болож ирэх хэрэглэх мэдлэг ур чадварыг дэвшүүлэх зорилготой хот орчмын бэлжээрийн төсөл нь 392 малчдын бүлгүүдэд 350 орчим мянган га бэлчээрийг урт хугацааны гэрээгээр ашиглуулж байна. Автозамын төсөл. Монгол улсын хойд ба урд хилийн боомтуудыг автозамаар холбож, автотээвэр ачаар гэлтийг нэмэгдүүлэх, зорчигчдийн аяд тухтай аюулгүй зорчих нөхцөлийг бүрдүүлэх, автозамын салбарын ажилтан ажиллагсдын шатамжийг дээшлүүлэх зорилготой автозамын төсөл нь Чойр Сайн Шин чиглэлийн 176.4 км зам барилгын ажлыг хийж үйлсдэж байна. Цэвэр агаар төсөл. Улаанбаатар хотын гэр хорооллын иргэдэд эрчим хүчний хэмнэлтэд бүтээгдэхүүн сууцыг ашиглуулж өрхийн түлшний хэрэглээ болон гэр хороолоос гарч байгаа утааны бохирдлыг багасгах түүнчлэн сэргээгдэх эрчим хүч боловсруулахад дэмжлэг үзүүлэх замаар агарын бүхрдлийг бууруулах томоохон зорилготой цэвэр агаар төсөл нь Улаанбаатар хотын 6 дүүргийн 72 хороодын 150 мянган айл өрхөд 120 мянган эрчим хүчний хэмнэлтэд бүтээгдэхүүнийг борлуулад байна. Мэргэжлийн боловсрол сургалтын төсөл. Эдийн засгийн тэргүүлэх салбарт олон улсын төвшөнд өрсөлдөхүй чадварлаг мэргэжилтийн ажилтан бэлтгэх суурь нөхцөл сургалтын орчин бий болгох. Хичээлийн агуулга хөтөлбөрийн чанарыг дээшлүүлэн заах арга зүй боловсронгуй болгох чиглэлсэн цогц үйл ажиллагаа Улаанбаатар хот 15 аймгийн мэргэжлийн сургалт үйлдвэрлэлийн 23 сургуулиудад мэргэжлийн боловсрол сургалтын төсөл амжилттай хэрэгжүүлж байна. Зорилттой сургуулиудаас гадна хот хөдөөгийн 30 орчим сургуульд чадамжит суурилсан тогтол цог нэвтрүүлж
төслийн хэрэгжилтийн хүрээнд нийтдээ 1500 орчим багш удирдах ажилтны мэрэгжлийг дээшлүүлээд байна. Эрүүл мэндийн төсөл. Эрүүл мэндийн төсөл нь Монгол улсын хүн амыг зүрх судасны өвчин, чихрийн шижин, уман гүзүүний болон хөхний хавдраас үрдэгчлэн сэргийлэх, эрт элгүүлж оншлох бүрдүнтэй өртөө багтай эмчилгээгээр хангах, олон улсын шилдэг арга туршлагыг нэвтрүүлж, тусан жүйчилгээний чанар хүртээмжийг сайжруулах, иргэдийн дадал хандлагыг өөрчлөх, эрүүл амьдрахад маягийг хэвшүүлэх зэрэгсэн боловсрол мэдээллийн олон талт үйлчилгээг явуулж байна. Өнөөдрийн байдлаар төслийн хүрээнд Улаанбаатар хотын 9 дүүрэх 21 аймагт 41 чиглэлээр 11,755 эмнэлгийн болон эмнэлгийн бус мэрэгжилтнүүдийг сургаж, 13 мэрэгжлийн чиглэлээр 427 сургагч багш нарыг бэлтгээд байна. Шин зууны шинэ Монгол энэ гэрэлд ирээдүй хөгжил дэвшилд хамтдаа тэмүүлцгээе. Тулхтай хөгжил, чанартай амьдрал. Монголын мянганы сорилт тэнсэн. Хашааны газрын хөгжлийн баян эрхийн бүртгэлийн ажил нийслэлийн 3 дүрэгт хэрэгжиж байна. Одоо баян зэрэг чингэлтэй сонгоно хайрхна гэдэг тийм ээ. Тэгээд цаана үлдэж байгаа бас дүүргүүд байна шүү дээ. Тэгэхээр энэ дүүргүүд дээр нь яах вэ? Одоо төсөл 9 сар дуусчихлаа гэдээ бид нар бол бас орхичиж болохгүй. Өөрөө засгийн газар ч юм уу, хот ч юм уу, тухайн орон нутаг бол энэ ажлыг өөрөө нэгэнт нь амжилт хэрэгтэй юм а гэдэг жишээг болоод төршлөх нь үлдчихлээ тийм ээ. Тэгэхээр цаашд энэ ажлыг яаж авч явах вэ гэдэг асуулт гарч ирж байна. Тэгэхээр төслийн эцсийн үр дүн гарах тэнэг хэрхэх вэ гэдэг ярих ёстой л доо. Одоо бас 6-7 сар гэдэг бол нэлээд хугацаа байна. Тэгэхээр энэ төслийн хамгийн давуу тал нь өгөхлөөр хамгийн өндөр наривчлалтай энэ сансрын зургийг ашиглаад 190 мянган га газарт энэ зурглалаа жил болго шинжилж байгаа байхгүй. Тэгэхээр мэдээлэл бол маш бодит гэсэн үг. Хоёрдугаарт нь энэ хэсэгчлсэн төлөвлөлтүүд цаашдаа одоо хотын төлөвлөлтээр тодорхой чиглэлээр хөгжүүлэх газруудыг энэ дээр бас давхцуулж болохгүй л дээ. Энэ талар бол нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурал өнгөрсөн 10 сар 9 сард бол тодорхой чиглэлүүдээр тогтоол гаргаад баталсан байгаа шүү дээ. Тэгэхээр бол энэ дүүргүүд газрын албадуудыг бол энтэйгээ уялдуулж энэ ажлыг зохион байгуулах талаар тодорхой чиглэл өгөгдсөн байгаа. А дахиад ч гэсэн одоо хотын удирдлагын зүгээс энэ хэрэгжиж байгаа дүүргүүдээр бол яана. Хоёрдугаарт нь бол эдний төслийн хүрээнд мэрэгжилтнүүдийг нэлээ бэлдсэн. Энэ мэрэгжилтнүүдээ төсөл дууслаа гэдэг дараагад алах хийчихгүй нөлөө бид нар бас ажиллах хэвээр. Тэр одоо бүрдүүлсэн чадвархийг бид нар цаашаа авч явах хэвээр. Тоног төхөөрөмжийн хувьд бол бид нар бас нэлээд боломжтой. Ер нь бол сүүлийн үеийн өндөр технологийн тоног төхөөрөмжөөр одоо тоноглогдсон байж байгаа шүү дээ. Тэрэн дээр нь одоо хүмүүсээс ургасан байж байна. Энийг ашиглаа тэгээд дараа дараагийнхаа жил бүрийн одоо зорилт төсөв юу гэдэг нь энэ үгдтэй одоо тавиад ялангуяа одоо хотын 6 дүүргийн хэмжээнд энэ одоо зөрчлүүдийг л арилгах шаардлагатай байхгүй. Одоо судалгаанд хамрагдсан 40 гаруй хувь нь бол ямар нэгэн зөрчилтэй байж. Тэрний 50% нь хэд дахин давхар зөрчил үүссэн байна гэдэг чинь энэ бол аюул байхгүй. Нэгдүгээр, хоёрдугаарт бол бид нар чинь нөгөө тоон систем шилжээд бас 10 гаруй жил болж байгаа ч гэсэн бас харьцангуй бага хугацаанд. Дээр нь анхны нөгөө тоон систем зургаа оруулахдаа бас хаан хандсан боловсруулалт мөн хийсэн, судалгаа мөн хийсэн ийм асуудлууд бас гарч ирдэг. Тэгэхээр байнгын тодруулалт боловсруулалт хийж явах хэрэгтэй ажил байхгүй юм. Ерөөсөө ашааны газрын хөдөлгөөн гэдэг иргэний асуудал юм шиг бол цаад том утгаараа бол нэг хот байгуулалт төлөвлөлттэй холбоотой асуудал болоо өөрчлөгдөж байгаа юм. Хот байгуулалт газар зохион байгуулалтын асуудал л доо. Тийм болохоор иргэд юу гэхээр бас хариуцлагатай байх шаардлагатай болж байна. Тэгээд нэг гураараач гэдэг юм уу юу ч гэдэг нэ боломжтой ч гэж үздэг юм аа нэг дөрвөлжин газар хашаад авчдаг. За энэ нэг 5 метр сонгоцвол болчмоор юм шиг нөгөөт нь харагдаад байд. Тэрнээс болоод нөгөө төлөвлөлт нь бүртгэл кадастрт гээл одоо энэ үгдэд ямар их одоо зөрчил гаргаж ирж байгаа гэдэг нь иргэдэд бас ойлгомжгүй байгаа байхгүй ойлголт байхгүй. Тийм учраас энэ чиглэлийн мэдээллийг бол одоо энэ иргэдэд өгдөг ийм байдлаар бас армаар
энийг хийх арга нь бол энэ төслийг ашиглах хэрэгтэй. Хоёрдугаарт нь бид нар бас хотод бас боломжийн бүтц зөрдүүлсэн байж байгаа шүү дээ. Улаанбаатар хотын захирагчийн одоо толгойдох гэдэг юм уу, дамб даржаадх ажлын халамны дарга гэдэг ингээд одоогоор бол хоёр орон тоотой хүмүүс байж байна. Тэгэхээр эдгээр хэлэл ийм талын хөдөлгөөдөд иргэдэд өгчжих хэвэл одоо тэнд тухайн орчинд нь офис нээж өгч байгаа. Тэдний одоо хийх ажил бол гэр хорооллын дахин төлөвлөлтөнд оролцох хэвэл. Гэр хорооллын дахин төлөвлөлттэй иргэдэд орчлохын цацуу энэ төслийн хүрээнд ийм зөрчил, ийм үүссэн байна. Энэг хэвэл иргэдэд хамтраа цэгцлэе гэдэг ийм байдал руу орохгүй бол дандаа ингээд гадны хөрөнгө авчраа төсөл хэрэгжүүлээд хүчээр одоо үнгүү гэдэг тийм одоо анхны энийг хийгээд авахаас өөр арга байхгүй. Энэ бол дандаа үнгүү юм оржир хийгээд байдаг бол сайн зарчим бас биш. Тийм учраас энийг бол одоо иргэд рүүгээ хандсан бодлогыг бас давхар явуулахаас өөр арга байхгүй энэ дэр. Төсөл мэдээж ингээд тодорхой цаг хугацаанд юм чи хэрэгжээ дууснаа. Тэгээд төслийн үр дүнд одоо бүрдүүлсэн архив, материал, сайн туршлага, зөвлөмж тэр болгоны хаана хүлээл гэж өгөх вэ? Хин одоо эзэн болж авж явах вэ? Архивын тухайд одоо төслийн үр дүн архивт хоёр өөр төрлийн юм байж байгаа. Нэгд нь бол одоо софт хэлбэрийн буюу бид нар бүхэл бүтэн дата базыг хүлээлгэж өгч байгаа. Газрын харилцаа, геодезийн зураг зүүн газарт. За энэ бол нэн шин хамгийн сүүлийн үеийн одоо дата өгдөл бүхий одоо базыг бид нар өгч байгаа гэсэн. Энийг цааш нь одоо байнгын сэргээж одоо нэмэлт өөрчлөлтүүдийг ингэж оруулж явах хэрэгтэй. Энэ бол юу гэж хэлэхээр тухайн газрын одоо суурьшлийн бүсийн түүх газрын түүх үүсч нэг одоо хүнд өмчлөх хэрхэн гэрчлэгээ өгнө гэдэг нэг хэрэг агтл тухайн гэрчлэгийг цааш нь батгах түүх гэдэг бол маш чухал юм байна. А дараа нь энэ бид орон нутагт бол 36 мянган хашааны газараа судалгаа хийсэн байгаа. Энэ судалгааны одоо цаасан архивыг мөн одоо тухайн орон нутгийн газрын албатад өгч байгаа. А бид нар одоо төсөл хэрэгжүүлж явах үед бол анзаарсан зүйл юу гэхээр орон нутгийн газрын албатад үнэхээр газрын түүх бол хөрөлцөөгүй. Одоо өөр хэлбэл хангалтгүй байсан юм байна. А Доржуваан одоо газрын дээр ингээл очдог тухайн газарт нь кадастрын зураг нь гарцсан мэт тэр зураг нь өнөөдөр газрын албан дээр байхгүй байх жишээ тийм. Ийм юм түүхийг өнөөдөр бол бид нар орон нутгийн газрын албатад хүлээлгэж өгч байгаа. Шилдэг арга зүй цаашид одоо энэ газартай холбоотой газар өмчлөлтэй холбоотой санал зөвлөмжүүдийг бид бол Монгол Улсын цэгийн газарт хүлээлгэж өгөх үүрэгтэй байж байгаа. За бидний ярилц хугацаа бас өндөрлөх тийшээ болж байна гэдэг үзэгчдэд бас мэдээлэл өргөх үүднээс үлдсэн зүйл байвал тийм ээ. Та бүхэн бас энэ боломжийг ашигтай дүгэлэхгүй. За тэгэхээр юу энэ бол яг аргагүй бид нарын дэвшүүлж байгаа гэр хорооллыг дахин төлөвлөх энэ ажлын соёр бааз судалгаа болно гэж би түрүүн хэлсэн. Тэгэхээр бол энэ төсөл хэрэгжиж байгаа газрууд бол газрын зөрчлийн асуудал бол тодорхой хэмжээгээр бодтоогоор буурах ийм одоо судалгаа байна. Тэгэхээр иргэд юу гэхээр одоо энэ эмзэглэхгүйгээр төсөлд оролцоод боломжоороо гэдэг нь одоо энэ үлдэж байгаа хугацаанд энийг бол одоо цаг хожиж ашиглах юм шаардлага байна л да. Тэгэхээр энийг бол бас манай энэ одоо уламжлалт ингээд хараалд амьдрч байгаа иргэд бас ашигласаа энэ боломжийг бүгд алдаасаа л гэж ингэж хэлэх байна л да. Ерөнхийдөө бол их тодорхой хэллээ штэ. Төсөл одоо төр хувийн хвшлийн түншлэлийн нэг загвар нь энэ төсөл мөн яалтчгүй. Тэгэхээр одоо төрийн зүгээс ч одоо орон аюуны хотын захиргаас ч гэсэн бидний энэ ажлыг одоо ашиглаад дараа чинь том ажлыг суур болгож байгаа гэдэг нь аюу чухал зүйл гэж. Тэгээ сая иргэдэд хандсан уриалгыг би ч бас хэлмээр байна. Энэ төслийг одоо үлдчихэж байгаа 6 сарын хугацаанд аль болох бичиг баримтуудаа цуглуулад энэ дүүрэг дээр ажиллаж байгаа гэрээлэгчдэд очиж одоо бичиг баримтаа хүлээлгэж өгөөд газрынхаа эрхийг баталгаажуулж аваарай л гэж уриалмаар. Тэгэхээр хүний үндсэн чухал эрхүүдийн нэг бол яа харахгүй эдийн засгийн эрхчлөлийн асуудал. Тэгэхээр эдийн засгийн эрхчлөлийн бол бас газраа өмчлөж явах бас гэр оролцоо иргэдэд мань ихлэх байхаа. Тэгэхээр энэ ажил иргэд мань бас өөрсдөө мэдээлэлтэй өтвөгтэй оролцох нь бол хаана ажил бас хурдтай дүрмийн явахд сайн болно байх гэж үзэж байна. Тэгээд өнөөдөр бас бидний урилгыг хүлээн авч тодорхой мэдээлэл өгсөн та бүхэнд баярлалаа. Эрхэм үзэгчдээ манай өнөөдрөөс сайхан маргааш цовруул нэвтрүүлгийн ээлж зөшнөр хот байгуул төрөнг оролтын асуудал хариуцсан нийслэлийн засаг даргаын орлогч Очрват Монголын мянганы сорилтын сангийн хөрөнгө эрхийн төслийн захирал Хулангоноор оролцлоо анхаарч үзсэн үзэгч та бүхэнд баярлалаа.